Love. Тийм. Юу гэмдэ? Апсел гэх юм уу? Мандарин шиг амттай байна. Аймар жоохон исгэлэн ойцоо кислотатай юм байна. Кислотатай гэхээр ингэж ингэх жоохон аймар жоохон кислотатай. Гэхдээ тэр лимоных бол аймар кислотатай байсан л даа. Цэнгэр өнгөлөх гойсон. Тэгээ нэг толгой идсэн. Яа, шүл. Хөлтүү байгаа болохоор жоохон дааддаггүй яа. Би бас аймар шүдэнд нь алддаг юм байна. Гэжлээ амаа нэг наалтаа аймар хатуу. Энэ чихний ороод бол ер нь маавсан чихэд бол ер нь 10-аас нэг 3.5 өгөхөөр юм байна. Аймар хатуу. Тэгээ бас аймар чихэрдэг. Аймар. Тэр ийм аймар. Гэтэ би нөхөрчин хийсэн болохоор тэгэж аймар хатуу байгаад юм болов уу? Тийм ах тий. Гэтэ би нэг гайхуул гэдээгүй шүү. Oh my god. Комментэн дээр хайш гайхуулж иддэг байгаа юм уу? Ингээ ямар аймар кислотатай юм бэ? Байж байгаарай.